За өнөөдрийн миний уншсан ном болонгийн зочноор яруу найрагч, зохиолч, орчуулагч Хишиг Ундралах оролцож байна. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Аа баярлалаа. Энэ өдрийн мэнд төвшөлье. За. За ойл болохоор өнөөдөр таны орчуулсан Сергей Есенин номын талаар ярилцлага юм. Ярилцлагч гэдэг ойлоо ерөөдөө ярилцсан. Тэгээд та энэ номынхаа талаар одоо уншаагүй залуучууд бид бүхэнд тийм ээ. Энэ номын талаар энэ хүн ямар хүн байсан энэ талаар нэг сайхан яриа өрнүүлье хоёлаа. За тэгээд та өөрийнхөө одоо энэ орчуулсан энэ номын хэдэн хүлбэрийг тодорхойлвол юу гэж тодорхойлох вэ? Юу нэг тухайн ном бэ? Сергей Есенин гэж ярихаас өмнө би өөрийн бас уран бүтээлийн бас сонирхдаг орчуулгын төрлийг бас шигтгэж болгож эхлүүл арай бас манай сонсогч төмөнд бол логикийн үүднээс бол ойлгохдох болов уу гэж бодож байна. Миний өөрийн сонирхдаг сэдв бол загтал харилцаа, дурсамж, өдрийн тэмдэглэл, ярилцлагууд, намтрууд өөрөөр ийм байдаг. Намтарчсан тэгэхээр би Сергей Есенинг бол одоо хүүхэд байхаасаа бол уншижсэн шүтдэг. Есенинний тэр амьдрал, уран бүтээл туулсан тэр ирмэг зоримог одоо том үзэгдэл болж амьдарч исэн тэр нь одоо надад их таалагддаг байсан. Хожим хойно Монгол улсын боловсролын их сургууль уу юу одоо тухайн үеийн улсын багшийн дээд сургуулийн утга цохиолын ангид сурж байхдаа санаандгүй би номын санд сансрын номын санд сууж байгаад нэг тэр сансрын номын сангийн би тэр их чинь ердөө мартдаггүй сансрын номын сангийн нэг цэвэрлэгч ихч надаа Сергей Есениний тийм дурсамжийн номыг олж өгч ирсэн. Тэгээ би уншсан шүтдэг гэсэн. Гэхдээ тэр номыг орчуулах язгуурыг би ярих гэдэг юм л да. Тэгэхээр тэр номын сангийн эгэл жирийн зүгээр үйлчлэгч уу юу цэвэрлэгч өгсөн тэр номыг бүр надад өгөх гээд хатгалаад ягаад гэхээр би оюутан байхдаа сансрын номын санд их суудаг байсан. Тэгээ тэр олон хүмүүс дотроо намайг ажигласан юм шиг байна. Одоо ийм утга цохиолын чигийн оюутан болох залуу юм уу. Тэгээ зүгээр нэг шал цэвэрлэжсэн цэвэрлэгч Хөгшин тэр Сергей Есенинний тийм дурсамжийн номыг Орос дээр хэвлэгдсэн тэр номыг бүр хадгалж байгаад надад өгч ирсэн. Тэгэхэд би их баярлж байсан. Тэгэл тэр номыг уншиж байгаа л уншаал ер нь их тогтолсон л доо. Ягаад гэвэл тэр Сергей Есенинний одоо өөрийнх нь үерхчээсэн анхны гэргийн буюу анхны юура гэдэг хүүхдийг гаргасан. Энийг бол яг түүхэнд бол тэр болго мэддэг. Тэрнийх нь дурсамжаас хгуулаад Сергей Есенин өөрийнх нь хүү охиныхын дурсамж Есенинтэй хамт баяр гүнгийн нулимсаа хуваалцчихсан уран бүтээлчд гээл одоо эхнэрийн халбынсных нь эхнэрэд эдгэрийнх нь гээд тийм ийм дурсамжууд байсан. Энэ дурсамж гэдэг мань өөрөө миний өөрийн сонирхдаг сэдв. Тэгээд би энийг бол орчуулъя гэдэг бол эргэлт болцдгүй бол шийдэд оюутан байхдаа би энэ номыг орчуулж эхэлсэн байсан. Тэгэл 2 дугаар курсын оюутан Есенинг орчуулцгаараа арай дээгүүр харддаг л да. Бусад оюутныг бодвол ягаад гэвэл тэр Есенинг орчуулсан учраас үеийнхнээсээ төрүүлээд арай дээгүүр харж явдаг. Тий ягаад гэвэл уншсан учраас. Тэгээд тэр дурсамжийн номыг уншиж яхад юу Есенинний анхны хүүхэд төрүүлсэн Юра гэдэг хүүгийнх нь ээж одоо сайхан дурсамж хүчсэн байдаг. Есенин одоо ажилчгүй сургуульчгүй одоо тосхноос орж ирчээд найз шүд зөвхөн шүлэг бичих гэж бурхнаас айсан шүлгээл бичиж явхад одоо юу хэрэгтэй мөнгө хэрэгтэй шүү дээ тий. Тэгээд хэвлэх үйлдвэрт хянагчаар орсон байм л да. Тэр Тэгээ хэвлэх үйлдвэрт хянагчаар орж явахдаа шүн ороог тэр хэвлэх үйлдвэрийн нөгөө хэвлэлийн нөгөө алдаа мадгийг одоо уншдаг байсан. Тэр завсар зандаа шүлгийн бичдэг байсан. Тэгж явж явахдаа хэвлэх үйлдвэрт хамт ажиллаж байсан нэг бүсгүүтэй сэтгэл алдран хайр дуралтай болж тэгээд хоёулаа амьдралаа бол зохиоч хэлсэн байгаа. Тийм учраас Юра гэдэг хүү гарсан байна. Тэр бүсгийн дурсамж нь болохоор анх одоо Гриша гэдэг найзтайгаа Сергей Есенин гээд манай тосгонд хурж ирсэн чинь одоо амтэн хүн эвэртэй туулаа үтсэн юм шиг гайхсан гэж. Ягаад гэхээр маш ганган залуучууд явчихсан гэж. Аа тийм тосгонд. Тий, тосгонд. Тосгонд ингээд тэр хэвлэх үйлдвэр ажиллах гэж очив. Аа. Үнэхээр гайхалтай хувцалсан тий. Би хараад энэ л баян тариачны хүүхэд байхтай гэж харж байгаас алтан шаргал буржгар өстэй ногоон сорочгийн цамцан дээр шар зангаа зүүсэн ийм гоё юмс ихэмсэг тийм цэвэрхэн Сергей Есенин ингээд Сергей Александрович ирж исэн
тэгээд өндөр үсгийтэй гутал өмсчихсэн байсан. Тэр өндөг өнкрүүлэхэд өндөр үсгийтэй гутлынхын доогоор өндөг өнкрүүд гарчмаар байсан гэдэг гэж тэгж дүрсэлж битсэн байдаг л да. Тэгэхээр үнэхээр тийм гайхалтай чивэрхэн ингээд ийм байсан тий. Тэгээд удалгүй бид хоёр ингээд биеиндээ хайр сэтгэлтэй болж бид хоёрын дундаас юра гэдэг хүү маань гарсан. Юм хүүхдээ үлгийтэй байхад их бүүвэлдэг байсан. Бүүвээ их аялах, бүүвийн дуу их аялах дуртайс. Гэтэл нэг өглөө олсон чи эсийн өөрийнхөө бичсэн гар үчимлүүдийг шатааж ирсэн. Би тэгэхэр нь хоригдсан боловч дийлээгүй те. Би дахин бичсэн одоо нэг л болохгүй байх нэтэр гэсэн. Яагаад ч юм бэ? Говцсон дотроо их шатаж бохимддаг байсан. Энэ өөрийнхөө тухайн үеийн амьдарч ирсэн нийгэмтэйгээ дэрсэлтдэг байсан болов. Сэргэ Александрычи аав нь эсээ нэг ажил хийхгүй шүлэглэл өчлөө гэж загнадаг байсан. Тийм загтлууч гэсэн. Тэгээд тэр өвөө загтлуулганд их хэмжигдэг байсан болов. Тэгээд нэг л өглөө би явлаа гэж яваад өгдөг. Тэгээд нэг 2-3 сарын дараа хүрээлл ирдэг тийм. Ийм нэг амьдралын хэм маягтай байсан юм аа. Тэгээд хожим он би тэр хүнтэй одоо нэгэн цаг үед амьдарч байсан даа их баярлт бахархаж явдаг гэдэр гэж хэлсэн байдаг. Эсээ нэг өөрөө их цэвэрхэн хувцалдаг. Энэ нь бол одоо өнгөрсөн амьдралынх нь одоо гэрэл зургуудаас бол харагддаг. Үнэхээр Дункантта яаж Америкт явж исэн одоо олон сайхан бүсгүйчүүдийг бас зүрх сэтгэлийнхэн дуудлага болж исэн энэ эсэргээ эсэнин гэдэг энэ хүн бол маш гоёмсог цэвэрхэн хувцалдаг байсан байгаа юм л да. Би тэгээ танаас ингэж асуух гээд байна л да. Одоо манай уншигч маань зарим хүмүүс бол мэдэхгүй шүү дээ. Одоо жишээл би жишээлбэл нэрийн сонсон те намтрын сонсон зохиол бүтээлийн зарим нэг хэсгийг одоо сонсч байсан байхгүй. Тэгэхээр энэ хүн ямар хүн бэ гэдгийг одоо хувь хүнийхэн талаар бол та тэртээ дүгөө үүсэн. Дэлхийн хэмжээний одоо ямар хүн бэ гэдгийг та нэг тодорхойлож дэлхийн хэмжээнд яаж үлгэцсэн юм? Ямар хүн юм бэ? Яаж? Бэнь үү? За зохиолчийн талаар та Сергей Есенин гэж одоо ямар хүн байсан бэ? Дэлхийн хэмжээнд одоо юу хийсэн хүн бэ? Энэ талаар та яриач. Сергей Есенин гэдэг энэ нэр бол цаг хугацаа өнгөрөх тусам бол Оросын утга цохолтууд эсвэл дэлхийн утга цохолт бол тодос цус нэр нь гэрэлцээр л байна л да. Ягаад гэвэл Оросын тэр тариачны эгэл жирийн хөвгөн Оросын утга цохолтууд эсвэл дэлхийн утга цохолт уянгийн яруу найргийг бол оруулж ирснээр их том байр суурь эзэлдэг. Уянгийн яруу найрг гэдэг нь салттай хэлхийг хүсэж байна. Учир нь ихээр Оросын утга цохолын үгсийн санг байж болох Сергей Есенингийн тэр зүрх сэтгэлийн уянг өөрөөр хэлбэл тэр тариачдын хэл ярэ тэрийг бол Оросын утга цохолт маш хөгжимлгээр оруулж ирснээр их онцлог байдаг юм. Сергей Есенинг одоо дэлхийн утга цохолт бол мөнгөн үеийн яруу найрагчтай бол одоо зүү ишээр оруулдаг. А энэ нь бол анх Сергей Есенин бол Гүлиевийн өмнө шүлгээ уншиж Александр Блокод шүлэг өдрөө уншиж Петербургээс бол гаралтай гэж өгдөг. Угаасаа бол Петербургт байхдаа дөнгөж 16-атай хөвгүн бол шууган тарж эхэлсэн. Ягаад гэхээр энд бол авах ирээдүйн Оросын уянгийн яруу найргийн нэг залуу хүү энд байна гэ энэ үе явах нь тий. Энд байна гэдгийг бол өөрийнхөө авиас билгээр бол зарлж чадсан байдаг. Бүсгүй минь чи намайг үнс бүр өвдтөл бүлээн цус нэвчтэл үнс омголон ургал цохирсон гэтэл минь ондоо хүнийх шиг намайг хэмэлж байна. Найраг шүлгээ бүр өмсөн мартаад 8 шний харан цаг нуранда өрөөд ирэв үтсэн сахалтай байд анхын орсоор би тэнмээр байна гэтэрэгэл. Тим нэгэ тариачны хилийг тэр зүрх сэтгэлийн утга цохилын хилтэй их хөгжимлгээр холбож гүснөр бол Есенин бол шууган тарж эхэлсэн юм аа. Тэгээс Сергей Есенин бол Оросын яруу найргийн мөнгөн үед бол хамаарагддаг. Мөнгөн үе гэдэг нь одоо Борис Пастернак, Марина Цветаев гэх зэрэг олон яруу найрагчид бол энд бол хамаарагддаг юм аа. Тийм учраас Есенин бол хэдийгээр тэр үед бол хамаарч байгаа боловч тэднээс бас өөрийн гэсэн өргөмц дуу хоолой, өөрийн гэсэн гүзэл бодлороо ялгардаг байснаар их ийм онцлогтой юм аа. Тийм. За энэ номын агуулгын талаар энэ номын агуулгыг бол шигтгэе болгоод ярихад бол энэ ер нь номыг бүтээхдээ их цохимжтой бүтээх хэрэгтэй гэж би боддог. Ерөөсөө энийг бол би оюутан байхаас их баримтлж ирдэг. Ягаад гэвэл одоо нэг дурсамж яваал нэг хитэн шүлэг нь ороод дахиад нэг дурсамж ороод шүлэг ороод ивэл энэ номын цохимж нэг хэстэйхэн болох юм.
дандаа дурсамжаараа биш. Тийм учраас би бол яг энэ шүлгүүдээс нь өмнөх үеийн аврага орчуулагчтай одоо цэдэн дөржгөн шүлгээ орчуулгаас бас оруулсан, өөрийн орчуулгаас оруулсан, одоо 10-дан дашгон орчуулгаас бас оруулсан. Ингижээч өөрийнхөндөө бичсэн дурсамжуудтайгаа нэгтгэж ингэж тийм номын зохиомж. Тэгээд тийм ном одоо 3-дхаа хэвлэгдээд одоо уншигчдийн хүртэл болж 3 удаа Сергей Есенин хэвлэгдэн гэдэг бол ерөөсө тэр зохиомжиндаа бөгөөд орчуулгандаа бас байгаа юмаа гэдгийг бас уран бүтээлч хүний хувьд бол хэлхийг хүсэж байна. Ер нь бол яг миний номууд бол одоо дахин дахин хэвлэгддэг. Энэ нь бол одоо уран бүтээлч хүнд бас урмаар ташуурсан том ташуураа гэж хэлж болно. А бидний үеийн залуучууд энэ номыг уншвал энэ номноос одоо орчуулж яхад энэ ном залуучуудад юу ямар одоо тийм мэдрэмж, ямар одоо тийм сэрэл тийм ээ, ямар тийм юу хөөе. Тэгэхээр ийм байх юм л да. Би одоо ихтэй зургуулт хай янж гадаадын уран зохиол болон орчуулгын онлын хичээл орж лекц уншдаг л да. Тэгээ математикийн ангийн оюутнууд лекц уншижсэн чинь нэг залуу хэлжсэн. Бид нар одоо тоо бодох хүмүүс те. Яхаараа энэ шууд хүмүүс одоо энэ эсэний энэ том хүмүүсийг одоо бид нар ягаараа унших ёстой мэй гэсэн тийм ядуухан сэтгэлгээгээр надаас асууж ирсэн л да. Хүн ядуу гэж болно, харин ядмаг сэтгэлгээтэй байж болохгүй гэдэг үзэл бодлыг би баримталдаг учраас тэр оюутнд би хариултын тэр дор нь халуун юмсгалтай нүгжсэн. Гөхтөө би хэлсэн хүндрэлтний оюун санааны амьдрал томоохон байр суудлаас эзэлдэг агуу хүмүүсийг мэдхгүй байх гэдэг бол та тэр хэмжээгээр агуу юунаас одоо цаг хугацаанаас хоцорж байна гэж би хариулсан. Тэ энэ бол шигэтүүн байж боломгүй асуудал. Дараа нь олон жилийн дараа тэр оюутан багш болчоод надтай одоо уулзаад хүлэн зөвшөөрсөн тухайга ярьжээс таны зөв байж аа багшаа тэ би одоо үнэхээр буруу ойлгож явжээ. Энэ бол ийм юм байна гэдгийг бол. Тэгэхээр агуу хүмүүс цаг хугацаа өнгөрөх тусам бол өөрсдийн бүтээлээр бол мөнхөд байдаг юмаа гэж энэ бол нэмэгдээд байдаг. Ийм учир шалтгаантай. Тэгэхээр залуучууд одоо Сергей Есенин уншаасаа гэдэг нь ийм одоо ганц Сергей Есенин юм шиг одоо энэ их сэтгэгчдийн бүтээлийг уншиж бас тийм их сэтгэж амьдрна. Амьдрна гэж. Манай хулангийн шүлэг биш үү? Зүлгэн дээр гэрээ бариа зүгээр л нэг амьдрах гэсэн гэж. Эн чинь бидний одоо амьдрал тайртай байгаа чи гэсэн үг байхгүй. Тэгэхээр Сергей Есенин тэр сайхан Есенин тэр сайхан уянгийн шүлгүүдийг уншиж Есенин тухай туулсан өнгөрсөн цаг хугацаагийн одоо мэдрэн гэдэг бол сэхэтэн хүний үн чанар нь бол оршиж байгаа маа гэж би уран бүтээлч хүнийхээ хувьд бол боддог. Сергей Есенингийн ер нь өөрийнх нь байга төрхөн нүртэл бол хайртатмаар хүнд нэгийг бодож хоёрыг сануулсан ийм хим маягтай яруу найрагчудаа тийм манай хөдөөний нэг ах манай ээжинд очиод ханд нүлгөтэйсэн Сергей Есенины зургийг хараад эгэл жирийн нэг хөдөөний малчин хүн шүү дээ тийм тэр Сергей Есенины зургийг харчаад энэ яасан нүдэн тулаахан орш хүүвэ ундралын найз уу гэж асууж байгаа хөөе. Тэгэхээр тэр малчин хүний тэр эгэл жирийн тэр малчин хүн Есенин уншаагүй байгаа шьт. Гэтэл байгаа тэр хим маяг дөрхөн нүртэл одоо ингэж хайрыг татсан тийм сайхан үйлстэй байдаг юм аа. Энэ бол зүгээр одоо нэг бидний ярианы гадуурх сэдв юм шиг болоо цаад агуулгаараа бол их мөн чандар нь бол Эсенинг улам их илтгэж байгаа юм л да. Тэгээ Эсенингийн тухай энд бас нэг зүйлийг Горки нэг сайхан дурсамж яадаг. Энэ саяны яриа гайхалтай хэсэг. Тий гайхалтай хэсэг. Тий тэр Горки бол ингэсэн мэдэг л да. Нэг тариачны тэр торгон замц өмсөн их цэвэрхэн ганган хутлс хувцалсан алтан шаргал өстэй буржгар өстэй хүү тий тэр гол дээр тэр доор ингээ үерлэлцсэн байгаа ноорн байгаа голын гүүрэн дээр зогсчоод гол руу ороод бодол давтан байснаа шүлсээ ингээ хайжээсэн тий хайжээсэн. Тэгэхээр би тэр хүүг бол үл тоосон гэж ан тий нэг тоогоогүй. Энэ бол зүгээр нэг шүлсээ хайсан тавш зүгээр байдаг л нэг хүүхэд байна тий их цэвэрхэн ганган хувцалсан цэвэрч хүүхдтэй энэ л баян тариачны хүүхэд байх таа гэж би бодоод өнгөрчээсэн. Гэтэл хожим хойно нөгөө Сергей Есенин гэдэг
тэр агуух нэртэй учраас агуух шүлгүүдийн уншичаад нөгөө нэг гүүрэн дээр зогсоод зогсчихсэн хүү бичсэн хэд нэг л санаа нь бууж өгөхгүй байлаа гэж дуу болсон байдаг юм. Тэгээ анхаарсан сэтгэл дараа нь тэр уран бүтээлийн уншсан хоёр бол хоёр ав том орон зай бол нэгдэж чадахгүй байсан байгаа юм да. Тэр гүүрэн дээр зогсчихсэн тэр тариачны хувцастай тэр сайхан алтан чаргал буржгар өстэй хүү бичсэн гэхэд нэг л санаанд минь бууж өгөхгүй байлаа. Хожим хонь би Германы нийслэл Берлин хотод одоо Буратиныг бичсэн Александр Толстой байна дээ. Толстой герт би санаандгүй Сергей Есенинтэй таарлцсан. Гэтэл Сергей Есенин Берлинд Дункантай явж исэн. Дункан бол дэлхийг шугуулж исэн өөрөөс наруу гараа ихч ийм бүжигчин хүүхэн. Дункан өөрөө Америк усгүй Орос хэл мэдхгүй дэлхийг шугуулж исэн. А гэтэл Есенин өөрөө англи хэл мэдхгүй. Тэгэд энэ хоёр ямар гайхалтай хайр сэтгэлтэй ингэж явсан төв дэлхийг гэр явсан бэ гэж дуу болсон байдаг. Дункан гэдэг бол одоо дэлхийн алдарт бүжигчин. Тайзыг бол одоо хатан чин юм. Тий. Хатан хаан тий. Хатан хаан гэдэг ийм нэртэй ийм бүжигчин байсан. За энэ бүжигчин маань Эсенинг дагуулж явж их нүдийн нээсэн. Итали, Франц, Чек, Герман гих зэрэг орнуудаар одоо дагуулж явж Америкээр хүртэл дагуулж явж Эсенийн нүдийг нээсэн. Эсенин энэ нүд нь нээгдэд эцээцд бол тариачин Орос хүмүүс бол агуу юм а тий гэж дуу болцсон байдаг байхгүй. За тэгээд хамгийн сүүлд нь үйлээ номын гайхалтай хэсэг ишлэл байгаа. Ишлэл. Тэгэхээр одоо яруу найрагчин учраас энэ Эсенийн яруу найрагчийн одоо гайхалтай нэг шүлэг юм танд одоо хамгийн таалагддаг тэр хэсэг юм. Эсенин ингэж хэлсэн байдаг л да. Амьдралын минь тухай шүлэг найраг минь айжуу тайван яраарэ гэж хэлсэн байдаг юм л да. Энэ бол үнэхээр өөртөө ихтгэлтэй хүний тийм шүлгийн үр л да. Энийг бол олон өнцгөөс бол орчуулсан байдаг. Гэхдээ надад бол амьдралын минь тухай шүлэг найраг минь айжуу тайван яраарэ гэдэг энэ бас байдаг. Сэрүүхэн тэр нэг юм шин эргэж ирэхгүй сэтгэлийн амраг мөн эргэж ирэхгүй алтан гургалтай дуулсан тэр нэгэн мөч эргэж ирэхгүй ч гэх юм уу те. Ийм шүлгүүд бол зөндөө байдаг л да. Хашаанда байгаа гүлгэн нохон хаан эзнээс илүү мэдлэлтэй эдэр гэж энэ тэр цаад мөн чанарын нь бол Эсенин бол хэлсэн байдаг. Үнэхээр Эсенинг одоо 21-р зууны залуучууд мань Эсенин гүн ши тэр уянгийн яруу найрагч тус шунанд дурлаасаа гэж би бас уран бүтээлч хүнийхээ хувьд боддөг. За ингээд танд ярилцлаа өгсөн баярлаа. За баярлалаа.